Эцэнгүү одоо дэвшилтэй бас одоо тоо зорлуулга сайтай урлагийн дайчлах чиглэлд бас нэлээд их зүйл хийсэн. Зарлагын төлөвлөлт бол бас орлогоо дагаад нэмэгдсэн. Төсвийн алдагдал одоо багассан. Ийм онцлогтой ийм төсөв болсон байна. Явц тунд одоо хилцүүлгийн явц тунд засах, сайжруулах ийм зөвлөд бол гарна гэж одоо ингэж бодож байна. Хөрөнгө оруулалтаар бид нэр одоо бас нэг хөрөнгө оруулалтын ирэмб гэж бидний ярьдаг тийм ээ. Ялангуяа боловсрал энэ эрүүл мэндийн салбарт бол хөрөнгө оруулалт бол их сүүлийн жилүүд бол хийж байна. А тэр эдийн засгийн өсөлтийг бий болдог тэр хэсэг рүүгээ одоо хөрөнгө оруулалтыг бас нэлээд дайшлах ийм шаардлага бол байна. Гэхдээ яг бай гадны зээл тусламж бас төсөөм бас нэг боломжуудыг ашиглаа хийх гэж оролдсон байгаа. Гэхдээ улам илүү тэр өсөлт бий болгодог чиглэл рүүгээ бид нар ажиллах ийм шаардлага бол үүсэж байгаагүй бас хэлхийг хүсэж байгаамаа. Энэ аймагуд одоо миний санаж байгаагаар өнгөрсөн жилийн төсөв батлахт бол 5 аймаг бас улсын төсөв татаас авдаг бас энэ жил 2 болцсон байна. Одоо сүүлийн үед манай аймагуд улсаас тацаа авахны уралдаанд орсон юм шиг ийм байдлаар одоо ажилдаг болсон байна. Ялангуяа одоо аялж болчил одоо хөдөөж хүм маш боломжтой аймагуд одоо хамгийн их тийм татаас авдаг хэлбэрлээ орсон. Ийм байдлаар байх юм. Тэгэхээр аймагуд бол ер нь цаашдаа аймагуудыг бий даалгаж одоо хөгжүүлэх энэ чиглэлд нь л одоо анхаарсан. Орлого олох. Яг одоо ашигт малтмалтай холбоотой тэр тодорхой хувийн үлдээдэг байрдык хайгуулын төлөв нүүлвэрийн тодорхой хувийг үлдээдэг ийм зөвлөд бол явж байгаа юм байна. Тэгэхдээ орлого олохын боломж, орлого олох сонирхлын одоо бий болгодог, олсон орлогын тэнд нь үлдээдэг, тэр өрсөлдөөн бий болдог энэ чиглэлд нь бид нар анхаарах юм шаардлага бол үүсэж байгааг бас хэлъя гэж ингэж бодож байна. Сая манай гишүүд одоо ярьж энэ шинж тухайн технологийн салбарын одоо санхүүжилт. Монгол улс цаашдаа энэ шинж тухайн дараа инновацтар түшхэлсэн энэ одоо чиглэлд явж байгаа Монгол улсын хөгжил цаашийг тодорхой болох ёстой. Энэ засгийн газрын мөрөн хөтөлбөрч гсэн байгаа энэ шинж тухайд зарах мөнгөний хэмжээг бас нэмэгдүүлнэ гэж тоо интер тавьсан байдаг байна. Энэ шинж тухайд тавих оруулах тэр хөрөнгө оруулалтын хэмжээ, санхүүжилтийн хэмжээ, тэр шинж тухайн сангийн одоо жинхэнэ номоор нь ажилуулдаг тэр олж байгаа орлогуудын тэр шинж тухайд нь үлдээдэг ийм хөшүүргүүдийг сангиж өг ийм шаардлага бол үүсэж байна гэсэн ийм санааг одоо хэлэх гэж байгаа юм аа. Дараагийн асуудал бол яг Монгол улсын халамж хавтгаарсан. 912 мянган хүүхдийн мөнгө авч байгаа. 440 мянган хүн одоо ямар нэгэн байдлаар тэтгэл тэтгэмж авч байна. За жилд нэг 100 гаруй мянган хүнээр одоо нэмэгдээд байна энэ одоо шинээр төрж байгаа хүүхд. Тэгээд дээрэс нь одоо тэтгэл гарч байгаа хүмүүс ингээд нэмэхээр жил нэг 100-110 мянган хүнээр нэмэгдээд байна. Яг өнөөдрийн байдлаар ихт одоо баг одоо хоёр хүний нэг нь одоо халамжт хамрагдах болцсон байна шүү дээ. Халамж гэдэг бол яг үнэхээр амьдрч чадхаа болцсон ийм хүмүүс л өгдөг юм л да. Халамж аваад байх тутам одоо хүн ажиллах сонирхолгүй болдог. Хүн 2 жил гэртээ суухд цаашдаа бас их хэмжээний хөрөнгө оруулалт хийжээж тэр хүнийг ажлын байранд бэлддэг ийм судалгаанууд байдаг юм байл. За Монгол улсын ерөнхийлөгч энэ хөгжлийн одоо тогтолцоо болохгүй байна, хөгжлийн загвар болохгүй байна гэдгийг маш тодорхой энэ улсын урлын чуулгандаар хэлсэн. Төрийн тэргүүний хувьд бол одоо хөгжлийн загварынхаа санаачлахыг саналыг одоо оруулж ирэх юм шаардлагатай. Энд байж байгаа хүн болгон санал байгаа. Бацаандан гэж